Нөгөө нэг хөдөн өдрөл одоо ингэж ирлээ. Өвлийн готал мотал байхгүй би чинь янда. Хүлэн би зуны сайхан налгар цагийг хүлэн. Хүсгэд өмнө хасад ч төр бидаа чухал байндаа. Сандалтай сайхан охтыг харуулдаг зун сайхан. Саргүй шөнийн удалыг ширтэ төвтөх сайхан. Санаа бодол минь зуны сайхан учралыг хүсэн. Өвлийн учрал гэж юу ах вдэ хөлдөж л өхөн. Өвлийн ишин тэбэ зумгаа атсан сайхан дулаан. Зудзаа хувцасгүй өлтөн бэр улаан. Өвлийн ишин галтур тэнгэл хүн гадур гэснэ. Дулаанаар дутагцсан хөлдөж л өхөснэ. Ээ, заа, гэмээ, ээ, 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 г